Монголын морин спорт уяачдын холбооны 2014 оны өндөр чансаатай уралдаанч хүүхдүүд. Дорногов аймгийн Сайншанд сумын 2 дугаар дунд сургуулийн 7 дугаар ангийн сурагч Ням Эрдэнийн Чимбат улс бүсийн уралдаанд 2 төрөв 3 айраг 15 оноогоор 2014 оны өндөр чансааны 9 дугаарт Ангуул дүүргийн Үлзий Торооллын бүрэн дунд сургуулийн 3 дугаар ангийн сурагч Ажнайгал уяаны уралдаанч хүүхэд Галсан Доржийн Сүлд Баяр улс бүсийн уралдаанд 2 төрөв 2 айраг авч 15 оноогоор 2014 оны өндөр чансааны 9 дугаарт. Дорнод аймгийн Цагаан овоо сумын дунд сургуулийн 4 дугаар ангийн сурагч Дорнын унаг галууяаны уралдаанч хүүхэд Бадсайхны Арагчаа улс бүсийн уралдаанд 2 төрөв 3 айраг 16 оноогоор 2014 оны өндөр чансааны 8 дугаарт. Ангуул дүүргийн 118 дугаар сургуулийн 8 дугаар ангийн сурагч Макс галууяаны уралдаанч хүүхэд Цасхүүгийн Отхон хундаг улс бүсийн уралдаанд 3 төрөв 2 айраг авч 17 оноогоор 2014 оны өндөр чансааны 7 дугаарт. Ангуул дүүргийн Цэцээгүн цогцлборын 59 дугаар дунд сургуулийн 6 дугаар ангийн сурагч Үе Мандал галууяаны уралдаанч хүүхэд Бүрвийн Дорж Арагчаа улс бүсийн уралдаанд 1 төрөв 7 айраг авч 17 оноогоор 2014 оны өндөр чансааны 6 дугаарт. Төв аймгийн Батсүмбэр сумын бүрэн дунд сургуулийн 8 дугаар ангийн сурагч Босоо хүлэг галууяаны уралдаанч хүүхэд Отгон Баатрын Нам хаан Ямбу улс бүсийн уралдаанд 1 төрөв 4 айраг авч 17 оноогоор 2014 оны өндөр чансааны 5 дугаарт. Баянгол дүүргийн Сант сургуулийн 5 дугаар ангийн сурагч Төмний их галууяаны уралдаанч хүүхэд Батбэлгийн Буян дэлгэр улс бүсийн уралдаанд 1 төрөв 5 айраг 20 оноогоор 2014 оны өндөр чансааны 4 дугаарт. Арханга аймгийн Цэцэрлэг сумын 1-р дунд сургуулийн 6 дугаар ангийн сурагч Дорнын унаг галууяаны уралдаанч хүүхэд Батожирын Дэмбэрэл Дондов улс бүсийн уралдаанд 3 төрөв 4 айраг авч 20 оноогоор 2014 оны өндөр чансааны 3 дугаарт. Ангуул дүүргийн Цэцээгүн цогцлборын 59 дугаар дунд сургуулийн 9 дугаар ангийн сурагч Унган хурд галууяаны уралдаанч хүүхэд Алимагийн Алтан хуйг улс бүсийн уралдаанд 1 төрөв 6 айраг авч 21 оноогоор 2014 оны өндөр чансааны 2 дугаар. Сэлэнг аймгийн Цагаан нуур сумын дунд сургуулийн 6 дугаар ангийн сурагч Түмний их гал уяаны уралдаан шүүхэд Чогдонгийн Бямбжав улс бүсийн уралдаанд 1 төрөв 7 айраг авч 22 оноогоор 2014 оны өндөр чансааны 1-дүгээрт. Монголын морин спорт уяачдын холбооны 2014 оны өндөр чансаатай уралдаанч хүүхдийн